Монголын хамгийн анхны эмэгтэй засаг дарга хэмээх тодотголтой Болормоо ажлаа аваад 1 жил 8 сарын хугацаа өнгөрлөө. Энэ хугацааг тэрээр ирээнтэй бараантай, шүүмжтэй магтаалтай өнгөрөөсөн нь ил. Тэгвэл түүнийг эмэгтэй хүн хэмээн эвийлэхийн оронд хийсэн ажлыг нь авч үзье. Болормоо Ховд аймгийн засаг даргаар 2022 оны 8 дугаар сарын 29-нд сонгогджээ. Сонгогдох үед нь ховдчууд гаднаас хүн авчираад хууль бусаар томилжлоо хэмээн хүлээж авсан. Учир нь аймгийн засаг даргыг иргэдийн төлөөлөгчдийн хурлаас нэр дэвшүүлж ерөнхий сайд батламжлан томилдог. Түүнийг иргэдийн төлөөлөгчдийн хурлаас нэр дэвшүүлсэн нь үнэн боловч улс төрийн эхний тохироо нь Монгол Ардын намын удирдах зөвлөлд шийдэгдэж тэрээр ховд руу илгээдэг явсан билээ. Тухайн үед хэвлэлүүд Монгол Ардын нам хуулийн хүчирхийлүүлэлтээ орон нутгийн бие даасан байдалд халдлаа хэмээн шүүмжилж байв. Иргэн сануулгад Болормоогийн өмнөх засаг дарга дүүрж авыг ерөнхий сайд оюун Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцын ажлыг удаашрууллаа хэмээн огцруулсан. Тиймээс ерөнхий сайд Болормоог Ховд аймгийн засаг даргад дэмжихдээ он удаан жил яригдсан Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцын төслийг урагшлуулж зөвхөн хот төдийгүй баруун бүсийг эрчим хүчний хараах байдлаас гаргана гэсэн. Гэвч Болормоо засаг даргаар 20 сарын турш ажиллаж байгаа ч Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцын ажилд дорвитой урагшилсангүй. Болормоо өөрөө төсөл хацаанаас гарсан амжилттай хэрэгжиж байгаа хэмээн ярьж яваач үнэн хэрэгтээ төслийн үйл ажиллагаа жигдрээгүй барилга өгсрэлтийн ажилч эхлэегүй байна. Мөн төслийн ажилчдын зарим гэрээг сунгаагүйгээс төслийг тасралтгүй явуулах нөхцөл байдал бүрдээгүй байгаа. Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц бол Монгол орны баруун бүсийг эрчим хүчний хараат байдлаас гаргах томоохон төслийн нэг юм. Тэгвэл энэ төслийг урагшлуулна хэмээн ам өгсөн Болормоо даргын нөхцөл байдал ийм байна.